Natam. It is the traditional festival held midsummer every year in Mongolia. It's a complex traditional ritual that includes wrestling, archery, horse racing, Mongolian traditional folk arts, and singing. It is merely impossible to imagine Mongolia without Natam. Annually, it's held on July 11th, and around 10 to 15,000 tourists visit just to watch the festival. For this episode of Places to Go, we will highlight the National Sports Stadium and other sport complex being major tourist attractions that are making a tremendous contribution to the development of sports in Mongolia. First, it is the National Sports Stadium where various festivals and sports events are held. Mongolian wrestlers and racers are included in the Guinness Book of Records. Namely, in 2011, the wrestling involving 6,002 wrestlers that took place in the National Sports Stadium, and only 2 years later, 11,000 racers marched, making the records of the Guinness Book. Also, in 2010, Natam was recorded in the UNESCO's representative list of the intangible cultural heritage of humanity. One of these sports that instantly attracts tourists is definitely the horse race. Horses that are well trained are resilient enough to conquer a long distance. The horse race is held by 6 age groups, and stallions race for the longest distance of 24 to 26 kilometers. The National Stadium was built in 1958. With a capacity of 20,000, it measures 105 to 68 square meters, or the equivalence of a standard-sized football pitch. Many events, festivals, and ceremonies are held there besides Natam. As mentioned earlier, the Natam opening and closing ceremony, as well as the wrestling contests, are held inside the stadium, while archery, ankle bone shooting game, and many other sports competitions are held near the stadium. The next place we will visit is the second home for many Mongolian athletes, which is the Central Sports Palace. The reason behind the incredible achievements of Mongolians in martial arts is considered to be influenced by the warrior characteristics of their ancestors. There are many athletes who have accomplished great successes by training in the Central Sports Palace. Tursunbayır,
who is the Judo Olympic gold and silver medal winner, Olympics champion Batrogon, and the Olympic silver medal winner Sirtamp and Somia are only a few to mention. Between 1940 to 1950, different fields of sports began developing in Mongolia. Central Sports Palace was built and started operating in 1958 with the need of sports facilities for the training of top sports teams. The Central Sports Palace covers 8,165 square meters with one competition hall, as well as 7,700 square meters of office space. Currently, out of over 6,000 athletes trained in judo wrestling for local contests, about 5,500 are youngsters. In addition, there are around 30 judo clubs, and many youngsters have the passion to be a great athlete. Many champions are born from these clubs. Манай энэ спортын ордонд нь болохоор ингээд 6 ширхэг ийм шар дэвжээ байдаг. Тэр дэвжээ болгон дээр нэг клуб ордог гэсэн үг. Нэг клубын дараа 30-аас 40 тамирчин ордог. Яг манай болохоор спортын төв сургуулийн тамирчид болохоор өглөө ээлжинд 2 ээлжээр хичээлдэг байгаа. Өглөө ээлжинд болохоор 60 гаруй, өдрөө ээлжинд болохоор бас нэг 60 гаруй, нийтдээ нэг 130 тамирчин хичээлдэг. Ерөнхийдөө хүүхдүүдийн эцэг эхчүүд нь болохоор ер нь төв талдаа тэгээ хичээл сургууль бэлтгэлд нь их ойрхон л гэж авчирж өгдөг болцоо. Тэгснээс үл нэг илүү гараад байгаа юм бол нэг байхгүй ерөнхийдөө гэтээ ерөнхийдөө манай энд хийсэн хүүхдүүдийн ур чадвар юу н арай бос юунаас л арай илүү байх л гэж. 9 сараас хойш манайх ер нь багийн төрөлдөө эмэгтэй эрэгтэй багийн төрөлдөө энэхний 3 байраас ер нь ултраагүй байгаа. Клуб ондоод актем Монголын жуутай актем бол ерөнхийдөө бага наснаас нь авдаг 4-өөс бараг 6 наснаас эхлээ авчдаг баг. Манай спортын төв сургууль нь болохоор 5 дахь ангиас 12 дахь ангийн хүүхдүүд хичээлдэг учраас 5 дахь анги буюу 9-өөс нэг 10 насны ойролцоол авдаг та. Манай сургуулиас нэг 2 жилийн өмнө л Солонгосын нэг мужаас ирж хамтарсан бэлтгэл хийгээд тэгээд хал зорилтоо зохиож ирсэн. Тамирчин байхаасаа л энэ бэлтгэл эзэддэг байсан. Тэгээд тамирчин болоод ерөнхийдөө өөрийнхөө спортын төв сургуулийг төгссөн байгаа. Тэгээд төв сургуультай ахин дасгалжуулагч болж ирээд одоо 4 дахь жилдээ ажиллаж байна. Би анх жудо гэж мэддгүй байсан. Манай аав оруулж исэн. Тэгээд анх энэ клубээр барилдах сонирхолтой, өөрөө ноцолдох сонирхолтой байсан болохоор тэгээд жудод орохоо чөлөөд орох гэж жудоо нь арай л илүү ойрхон санагдаа. Тэгээд сонирхол татсан учраас л орсон. Хамгийн анх сургуулийн аврагт оролцож байсан. Тэгээд анх мөнгө медаль авчихсан. Сүүлд гаргаад байгаа амжилтгүй бол одоо улсын аврах шалгуулт тэмцээнд алтан медаль авсан байна. Одоо энэ жилийн улсын аврах шалгуулт тэмцээнд төрүүлэх юм бол алтан медаль авч чадах юм бол дэлхийн аврах шалгуулт тэмцээнд 50 кг-аас эхэлнэ. Тэгээд улсын аврах шалгуулт тэмцээнд амжилттай оролцоод дэлхийн аврагатаа сайн оролцсон гэж бодож байна.
Sport-tulak is the representative of youth athletes and is constantly training and competing in both international and national contests. Спортын гимнастикээр хичээлээд 13 жил болж байна. Анх 2006 онд орж ирсэн. Тэгээд анх би жоохон багтаа их хөдөлгөөнтэй хөвгт байсан. Тэгээд цагаансараар өмүүлж агаад гимнастикийн багшид нүдэнд нь өртөөд тэгээд анх шалгуулаад гимнастикт орж ирсэн. Хамгийн анх өсөх 2 багшийн доор 1 жил хичээлсэн. Дараа нь талигаач өгш ган зүрх багшийн доор 4 жил хичээллээд тэгээд тэрнээс хойш алтан төгс багшийн доор хичээлж байна. Спортын гимнастик эрэгтэй төрөл нь 6 төрөл байдаг. Тэгээд би болохоор яг 6 төрлөөрөө жигд хичээл хийх хичээдэг. Учир нь гэвэл all round буюу бүх хэрэглийн оноогоороо ингээд нийтээр нь оноогоо жагсаагаад байр эзлүүлдэг төрөл байдаг. Тэр төрлөөр нь хичээлдэг байгаа. Тэгээд миний хамгийн гайгүй арай өндөр амжилт үзүүлдэг хэрэгэл маань болохоор бариултаа мөр турник 2 байгаа. Тэгээд энэ жилээс болохоор хариалтын төрөлд арай түлхүү хичээллээд хариалтын төрлөөр явах сонирхол байгаа. Азийн хөгтөнд наад нь болохоор би чинь манай Монголоос 2 эрэгтэй 1 эмэгтэй оролцож байсан. Тэгээд тэндээс би чөлөө төлөвлөгөөний төрөл дээр финал барин 1-ээр шалгараад тэгээд яг финалынхаа өдөр 8-д орж ирсэн. Манай багийн гишүүн маань болохоор хариалтын төрөлд 2 дугаар байр эзэлж, эмэгтэй маань болохоор хариалтын төрөлд 3 дугаар байр эзэлж ирсэн. Rhythmic gymnastics is one of the most popular sports in Mongolia. This sport provides education on physical and aesthetics education to athletes aged between 4 to 18. Одоогоор Монгол уран гимнастикаар нийт 350 гаруй хүүхдүүд хичээлдэг. Тэмцээнд болохоор 200 гаруй хүүхд тогтмол тэмцээн уралдаанд оролцдог байгаа. Нийт хичээл хэсгийн 70-80% нь 5-аас 12 насны тамирчид байдаг. Мөн бид нар тамирчдыг 4 наснаас нь хичээлүүлдэг. Уран гимнастикийн хувьд гэх юм бол гимнастикийн холбооны төв заал нь мэргэжлийн тамирчид хичээлээд шинээр орж иж байгаа хүүхдүүд нь жижиг клубүүд дээр эрсэлт авдаг. Клуб дээр хичээллээд шалгуураа хангаас сайжирсан тохиолдолд гимнастикийн холбооныхоо төв заал руу ирж хичээлдэг байна. Азийн цомын арга шалгалт тэмцээн Улаанбаатар хотод анх удаа зохион байгуулагдсан. Үүнтэй холбоотойгоор Азийн гимнастикийн холбооноос зориултын дэвжээг бэлтгэх болгон өгсөн байгаа. Тэгээ одоо бүх тамирчид маань дотооддоо зохиогч байгаа тэмцээн уралдаандаа зориултын дэвжээн дээр тэмцээнд оролцдог болсон байгаа. Саяхан бас Азийн цомын тэмцээнээс ганцаарсан төрөлтөөр манайх 4 хүрэл, 5 хүрэл, 2 мөнгөн медаль, мөн багийн төрлөөр анх удаага мөнгөн медаль хүртсэн юм өндөр амжилт гаргасан байгаа. Монголын тамирчдын хувьд гэх юм бол уран гимнастикийн ос, цэрэг, бөмбөг, булаа, тууз гэсэн 5 төрлийн хэрэглэдэг. Монголын тамирчдын хувьд гэх юм бол булаа, бөмбөгний төрөлтэй илүү өндөр оноо авдаг. Спортын гимнастикийг спортын гимнастикийн цагаан толгой гэдэг үг дээрээс байдаг. Энэний яг утга учир нь гэвэл спортын гимнастикаар хичээлж байгаа хүүхдүүд маань бүх төрлийн биеийн хөгжлийн боловсролыг дээд хэмжээндээ хөгжүүлж чадвар суулсан байдаг. Хурд, хүч, уян хатан, төсвөр төвчээр, орон зайн баримжаа, хөдөлгөөний эсрэг гоо зүйн мэдрэмж гээд бүх чанарыг суулсан
болдог учраас одоо спортын гимнаст хамгийн хэрэгтэй хамгийн гоё спорт гэж хүмүүс бас мэддэг. Одоо гимнастик хичээлсэн хүмүүсээр агаарт одоо нисдэг элементүүдийг их хийдэг учраас одоо хамгийн гайхамшигтай спорт гэж бас нэрлэгддэг. Энэ 2019 онд Монгол улсад анх удаа спортын гимнастикийн Азийн насан туршидын аврах шалгаруулах тэмцээн болох гэж байна. Энэ тэмцээн 6 сарын 20-оос Улаанбаатар хотод болно. Одоогийн байдлаар 16 орон оролцохоор мэдүүлгээ өгөөд байна. За мөн энэ Азийн аврагын өмнө бас өсвөрийн Азийн аврах шалгаруулах тэмцээн болно. Өсвөрийн Азийн аврах шалгаруулах тэмцээнд бол 6 орон оролцохоор одоо мэдүүлгээ өгөөд байгаа. За манай Монгол улсаас бол 2 тэмцээндээ хоёуланд нь одоо багийн бүрэлдэхүүнтэйгээр тэмцээнд оролцохоор бэлтгэж байгаа. Манай спортын гимнастикийн зааланд одоо спортын гимнастикийн эрэгтэй, эмэгтэй гэсэн 2 төрөл хөгжиж байна. За манай гимнастикт маань 5 наснаас эхлээд хүүхдүүдийг бүртгэж авч хичээлүүлж байгаа. 5 наснаас эхлээд 23 хүртэлх насны хүүхдүүд одоо гимнастикаар хичээлж байгаа. Одоогийн байдлаар ер нь 150 гаруй эрэгтэй, эмэгтэй хүүхдүүд 1-6 дахь өдрүүдэд өглөө 9-өөс орой 6 цаг хүртэл одоо хичээлийн бус цагаараа ээлжийн одоо тийм хуваараар бэлтгэл хийж болж байгаа. This is the biggest sports complex in Mongolia. The Buyintwa Sports Facility was opened in the beginning of 2010 and has been holding many sports shows and performances. It has a capacity of 5,045 and all of these sports shows and contests are held here except water and ice sports. It stretches over 2,950 square meters and has the capacity to hold 3 basketball and 4 volleyball contests at the same time. Also, it has 104 rooms and 2 sports halls that cover 260 square meters. You can visit here to see the international sporting events like IJF Chinggis Khan Grand Prix and UWW Freestyle Mongolia Open that are usually held during weekends. There are around 785 sports halls in Ullanbator, which means around 2.5 square meters is allocated to 10,000 individuals. The districts in Ullanbator have their own sports halls. For this episode of Places to Go, we introduced the National Sports Stadium and many other sports complex and palace that will lead you into the Mongolian sports evolution. We encourage tourists, citizens, and many others to visit these places.